Гоё онгоц явж штэ энэ. Холд. Ямар хөөрхөн шоогор вэ? Харин тий. Тэ. Хөөрхөн шоогор байхгүй. Нөө яг аршин айл юм бол энэ чи одоо бараг юун дотор мотор байгаад байсан мэт дээ. Мод зодтой. Мод зодтой байгаад байсан мэт дээ. Ваа, энэ хараач. Оо, энэ бамбар шиг хараа. Яа, миний бамбар. Ваа, на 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 эвгүй байгаа зү. Тэр юм уу? Тэр л юм шиг үн тий. Уул муултай юм байгаад байсан чи энэ чи одоо. Энд бас машин зөндөө шүү. Харин тийм байх тий. Хөөй хөөй хөөй. Шүү. Тэр л юм шиг байна да тий тэр. Энэ нөгөө нэг Дуун resort байх шиг байна. Цэнхэр жигүүр Дуун resort. Энэ Швед манхан гээд энэ юу юм бол? Бас амар. Энэ бас гоё юутай юм бэ тий. Оо, энэ аршаан дээр чи одоо зөндөө машинууд шүү тий. Энэ гэхдээ нар бол аймар жоох үзэх юм байна тий. За, нэг зорьсон газар ирлээ гэж. Йоо өст. Шорон зам нүдүүлсээр л байгаа. Өө, энэ хараа юм гоё. Харцны ус. Дут resort. Дут resort. Сувенир байгаа юм байна. Хаагур орох юм бол. Оо, энэ доошогоо буугаад энэ гэр мэрээс асууж маа. Оо, ямар гоё дулаахан байгаа юм бэ? Ха? Ой. Энэ юм уу? Харшин. Эндээс уурга гараад юм. За, хүний нь хаанаас болох вэ? Эдэр нь юу юм бол? Энэ байшин бодтол байх. Үү, гатааш өөр ямар гоё юм. Тийшээгээ очиж явах. Тийшээгээ нийлээ. За, нэгч нар үзэхгүй тэр юм шиг байна. Нэгч нар үзэхгүй л юм шиг байна да, тийм ээ. 100 өстой энд бүү аа. Шинэ юу найх юм болоо? А, тэр юм шүү дээ. Энэ юм шүү дээ. Хоёр номер ингээ. Хоёр номер чинь л юм. Тэнд хөөрхөн хүүхдүүд. Аа, ингээд модыг нь бэлдээ. Гэрт орсон. Өө, сайхан дулаахан биш. Үү, дөрөв ортой. Гурвуулаа жаргах нэ. Дөрвөлээ. Тэ.